Тан шиг ийм хурдан түргэн хэллэг хэлдэг хүн цөөрсөн байна. Үзэгчид яаж хүлээж ав? Өө ёстой маш гоё хүлээж авлаа шүү дээ. Санаанд оромгүй зэрэгтэл маш гоё хүмүүс байж штэ. Тэрээний тэрэгний үйлдвэрийн 99 99 тэрэгний дугуй төмпөн төмпөнгээр дүүрэн түнтгэр түнтгэр түүхий түүхий төмөс байцаа манжин лууван сонгон сармисыг түргэн түргэн түүгээрэй. Таны үзүүлбэрийг шүүгчид хэр хүлээж ав? Ёстой бүр гоё санаснаас илүүгээр хүлээж авлаа штэ. Бүр 200 300% гээд. Зээ эгч минь. Та чинь одоо хаана байж байгаад ирсэн бэ гэж. Миний амьдралын туршид хаана байваа? Ирсэнд үнэхээр их баярлалаа. Баярлалаа. За Чулка ах. Энэ сайхан авьяасыг энд ирээд гаргахгүй бол Эрдэнэтээс ирсний хэрэг юу өгөх вэ? Ямар ч байсан эхний шатанд тэнцлээ. Тэглээ. Тайзан дээр гарсан тэр мөч дөрвөн тэнцсэн гэдэг тэр сайхан мэдээг авсан тэр мөч өмнөх таны амьдрал хоёрын ялгаа юу вэ? Би бол нөгөө хүн хүүхдээ төрүүлэхдээ маш их баярлдаг шүү дээ, тий. Яг түүн шиг л баярлалаа шүү дээ. Дөрвөн тэнцсэн. Тэр олон үзэгчдийн тэр алга ташилтын урам л надад маш их тайвшрал, тайтгарал, баяр хөөрийг өглөө шүү дээ. Та одоо ингээд зорилгодоо хүрэхээр тэмүүлж байна. Таны та тэмүүлэл гэдгийг өөрийнхөөрөө тайлбарлаач. Тэмүүлэл гэдэг маань одоо нэг ёсондоо тэр чинь одоо мөрөөдөл шүү дээ, тий. Мөрөөдлийнхөө нэг үзүүрээс атгачихлаа гэсэн. А мөрөөдчлөө гээд ингээд байгаа л зугуухан байгаад байх биш. Хүн үйлдэл хийх ёстой, тийм ээ. Тийм учраас би одоо энэ цагаас эхлээд надад маш их хатуу одоо шалгуур үлдэж гэн, маш олон зүйл үйлдэл хийх өшөө илүү их урам одоо орохор зүйлүүд боллоо гэж бодож шít.